Сайн уу? Би өнөөдөр ээжийгээ ажилдаа зогсоод 5 хоногийн 5 шүү. Тэгээ маргааш 18 амарна. Тэгээд 17 бичлэгээсээ 18-нд би хөгжилтэй бичлэг хийе гэж бодож байгаа. Тэгэхдээ 18-нд миний бичлэгийг тоож үзээрэй. Тэгээд би ямар бичлэг вэ гэхээр нууц юу нууц та нар мэдчихвэл миний бичлэгийг no no ингээд no үзэхгүй. Тийм болохоор би ингээд юу яаж байгаа шүү. Алгүй аймар гоё хөгжилтэй бичлэг хийнэ. Та нарын Өнөөдөр юм аа. Маш хөгжилтэй бичлэг хийх болохоор та нар миний бичлэгийг тоож үзээрэй. Баярлалаа. Би H E Эзнээхээ тавиураа хийж байгаа өнөө найлж. Ногоон гэнэ. Та нарт ингээд бичлэгэн дээр улаан харагдаж байгаа ч гэсэн ингээд бодит амьдрал дээр би ягаан байна. Уул нь гаднах талд улаан байгаа байхгүй юу? Улаан тэгсэн чинь энэ нь ногоон дуу байх шиг байна. Хөө. Энэ аймар халуун. Дийлэхгүй байна. Бүр аймар үнэн үнэхээр л хатуу байна. За, тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Баярлалаа.